Энэ хуулийг сайн судалж уншлаа. Хүний эрх Монгол хамгийн их зөрчигддгөө бас анхаарах ёстой зүйл. Хүний эрх бол шийдвэр гаргагч нараас л иргэнийг яаж хамгаалах тухай хууль шүү дээ. Адууны тухай хулгайч бол эрүүгээ хариуцлага үүрдэг. Хортой эрх хийгээд зарсан аж ахуй нэгжийг бол эрүүгээ хариуцлага үүрдэг. Эрүүгийн асуудал. Харин шийдвэр гаргагч дарга нар гар үсгээ худалдаж ард түмний хохироо бол энэ хүний эрхийн асуудал болдог. Хүний эрхийн конвенцийн эхний хэсэг дээр нь байдаг шүү. Хүний эрхийг зөрчигчүүл шийдвэр гаргагч гэж байгаа. Бүр төрөөс яаж иргэнийг хамгаалах тухай л хөл. Тэгэхээр миний асуулт нэгдүгээр асуулт хүний эрх бол орлого ажилтай байх ядуурлаас хүний гарах явдал. 3 сая хүнийг ажил орлоготой болгох уул уурхайн баялгийг нь ерөнхий сайд нь гадныхантай нийлээд худалдаа зараад идээ дуудсан байгаа. Энэ аимшигтай асуудал хүний эрхийн зөрчил мөн үү? Надад хариулж өгөөч. Би одоо энийг л тодруулмаар байна. Гадныханд зуурьяад, найраад олон сая, 3 сая хүнийг ажилтаа орлоготой болгох баялгийг нь цөлмөө дээрэнтсэн. Энэ хүний эрхийн зөрчил мөн үү? Хоёрдугаар асуулт. Үүнийг нь ярьж, тэмцэж, хүмүүст ойлгуулж хичээж байгаа хүний нэр хүндийн гутааж, харлуулж тэр уул уурхайн баялгаасаа идэж уусан мөнгөөрөө хэвэл мэдээллийг худалдаж авч маш ихээр сэтгэл зүйн болон нэр хүндийн дарамт үзүүлж байгаа явдлыг энэ хуулийн дээр хүний эрхийн хамгаалагт гэж үзээд хамгаалах ямар заалтууд байгаа вэ? Яг тодорхой заалтууд бий юу? Гуравдугаар асуулт. За үйлдвэрчний хувьд бол ажил олгогч бизнес эрх төрийн ялангуяа төрийн өмчийн компаниуд дээр хамгийн их хүний эрх зөрчигддөг, хамгийн их дээрлэх үлддэг. За мөнх цэцэг шүү. За тэгэхээр энэ шүүхийн шатанд хүний эрхийн зөрчил бол түгээмэл байдаг. А тэгвэл үндсэн хууль бол олон улсын гэрээ конвенцээр иргэн бол одоо шудраг шүүхээр шийдэл хүлээх ёстой. Шүүх бол хараат бус. Ямар нэг одоо эдийн засгийн болон одоо бусад юунаас хараат бусаар ажиллаж шүүхийн хуулийн дагуу шудраг шийдвэр гаргах ёстой. За тийм учраас одоо иргэний эрхийг хамгаалах ялангуяа одоо шүүхийн шатанд одоо хүний эрхийг хамгаалах асуудал бол энэ хүний эрх хамгаалагч нарын бас гол одоо үүрэг байгаа. За ер нь ингээд өнгөрсөн жилүүдийн одоо хүний эрхийн комиссийн үндэсний тайлан илтгэлээс ингээд үзэхээр бол процессын шатанд буюу одоо хэрэг мөрдөн байцаах шатанд бол асар их зөрчил гарч ирсэн ийм одоо кейс тохиолдол зөндөө байна. За харамсалтай нь одоо тодорхой нөхцөл бас ирүүдэн шүүлсэн асуудлууд бол байгаа боловч нэлээд олон тохиолдолд энэ бол хэрэгсэхгүй нотлог баримт хангалтгүй гэдэгээр одоо буцаагдсан байгаа. За ер нь бол энэ ташаард ингээ хэлэхэд бол хүний эрхийн асуудал бол ерөөсөө одоо тухайн улс үндэстний хэсэг илүү мөн одоо хүн төрөлхтний томоохон асуудлаа. За хүний эрхийн зөрчлүүдийг бол тодорхой нөхцөлд бол ноцтой зөрчил гэж тэр тусмаа одоо ирүүдэн шүүх зэрэг асуудлыг бол үздэг. За тэгэхээр энэ өнөөдөр энэ хууль бол одоо хүний эрхийг одоо бүх шатандаа за тэр дотроо одоо энэ хөдөлмөрийн нөхцөлд хөдөлмөрийн аюулгүй байдал за ялангуяа одоо үйлдвэрчний эвлэлийнхний хувьд бол энэ хүний эрхийн тэмцэгч гэдэг утгаар бол энэ хуулийн бас хамгаалалтанд орж явах ёстой. Тэгэхээр одоо тухайн үйл ажиллагаа явуулж байгаа тохиолдолд эрсдэл учирсан бол хороо энэ дээр дүнгэлт гаргаад нөхөн төлөвлөх хохирлыг багдуулах ийм тодорхой заалтууд бол орсон байгаа. Гамбатар гэсэн тодруулын юм. Асуултанд хариулсанд баярлалаа. Таван толгой оюут толгой эрдэнтийг хаг базаж эндээс Монголын ард түмнийг ажилтай орлоготой ядуурлаас нь гаргах тэр боломжийг хулгайлж байгаа бүлэглэл дээрэмчд бол Монголын хамгийн том хүний эрхийн зөрчигчд юм аа. Тэднийг бол тэд бол одоо улсын хурлыгч хаг баццсан. Тэгэхээр өнөөдөр энэ бол хүний эрхийн хамгийн ноцтой асуудал. Шийдвэр гаргагч нар ерөнхий сайд нь уул уурхайн баялга ард түмэнд ажилгүйд ядуурлын шийднэ гэж гарын үсгээ зурх ёстой. Энэ гарын үсгээ гадныханд худалдаж илт давуу байдал бий болгож ард түмний ажилгүй ядуу орлогогүй болгоно гэдэг бол хүний эрхийн бүтээл хүн төрөлхтний геноцитоос илүү аюултай гинт хэрэгэ. Энэ тал дээр хүний эрхийг хамгаалах энэ зүйл заалт энд юу ч алга. Энийг ярихаасаа ч гişүүд айж байгаа. Хэвэл мэдээлэлээр энэ тухай гаргахч боломж байхгүй. Тэгэхээр за мөнх цэцэг шүү.
За тэгэхээр Монгол Ардын намын одоо сонгуулийн эрхэм зорилго за мөрийн хөтөлбөрт бол шүүхийн шударгаас үе тогтоох шударгаас нийгмийн одоо бүх төвшөнд бий болох энэ одоо гол зорилготой 2020 оны их хурлын сонгуульд орсон. Тэгэхээр Монголын ард хүмүүс энэ дээр бол маш дэмжлэг хүлээл гэж нийгмийн бүх салбар тэр дотор одоо шүүх засаглалын шударгаас үе тогтоох эргэн шударга шүүхээр шүүлгэх за мөн одоо Монгол улсын баялаг эргэн бүр тэр шударга хуваарлагдах энэ асуудлаар бол Монгол Ардын намын одоо их намын мөрийн хөтөлбөр за их хурлын одоо олох болсон Монгол Ардын нам бол онцгойлон ажиллаж байгаа. За тэгэхээр бидний одоо өнгөрсөн намрын чулуунаар өргөн барьсан шүүхийн тухай хууль маань одоо энэ шүүхийн шатан дэх одоо шударга бүсийн хонгилыг нурах, шүүгчид одоо хараат бусаар ажиллах, ёс зүйтэй хариуцлагатай хараат бус шүүхийн тогтолцоо дэмжихэд бол гол үүрэгтэй болж байгаа. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилт маань одоо амжилттай сайн явах. За энэ дээр одоо манай их хурлаас хууль зүйн байгууллаас гаргасан шүүхийн хуулийн тухай ажлын хэсэг бол энэ дээр бас хяналт тавиад явна. За тэгээ цаашид одоо энэ баялагын шударга бус хуваарлтыг арилгах нийгмийн төвшинс байдлыг багасгах тал дээр бол дараа дараагийн хуулиуд баялагын сангийн